Үхэл амьдрал хоёрын хооронд үнэндээ их зай бий. Үүрд амьдарна гэж боддог хүмүүнд үхэл гэдэг хэд дэндүү хайран санагдана. Үүрдийн бишийн ертөнцөд үхлийг боддог хүн даанч цөөхөн юм даа. Үрийн бодсон эхийн сэтгэл үхэл гэдэг энэ аймшигтай зүйлийн өмнө бөхрөж. Үрийн гэх эцгийн сэтгэл энэ ертөнцийн хамаг зовлонг үүрч үхэлтэй тэмцдэг. Үгүй дутуугүй энэ орчлонд үхлийн тухай хэн ч ярьдаггүй юм. Бурхан ч бай, чөтгөр ч бай, бөгч бай. Үхэл гэдэг үгийг хэлж зүрхэлдэггүй юм. Үүрд амьдрах биш те, хүүхдүүд минь, үхлийн тухай бүү яри. Үнэн ч сэтгэл байвч үхэл тэрнийг зогсоодог юм. Үүрдийн хайрыг ч гэсэн үхэл хагацааж чаддаг юм. Үхлээс хол явсан хүн гэж энэ арваад үгүй. Үхлийн өмнө айдас ч бий, баяр ч бий, зовлон ч бий. Үхлийг бүхэл талд нь би хардаг. Үхлээс би айж үзээгүй. Үхэл чам дээр үрдийг чинь тогшоод ирэхэд үнэндээ чи айж зүрх чинь салгалавч үхлийн өөдөөс чи гардаа лайхч үнэндээ тэрэнд гүйцэгдэж бөхөд хийн унаж өгөхөд бүлтийг чиний үрсийн царай эцсийн нүдэнд харагдаж үхэл тэрнийг даанч сонсохгүй юм даа. Үхлээс хазайж чадахгүй энэ орчлонд үгээ хэлэхээ цэгнэ үр хүүхдийн төлөө бодсон ээж аавынхаа хайранд үгээ та нар бодож амьдраа. Үхлээс чинь ч айдаггүй юм. Үхлийг харин үг мэт бодож яв. Үнэн сэтгэлийн үзүүрт үхэл гэж хатуу юм. Үнэндээ та нар битгий дурсаа. Үхэл энэ орчлонд ирэхдээ хэний ч мэдэлгүй ирдэг. Хүн үхэхээ мэддэг хэдий ч үнэндээ энэ орчлонд баян ч амьдарна, ядуу ч амьдарна. Багахан хүслээ гүйцээхийн тулд үхэлтэй тэмцэж амьдрахаас хойш бараггүй их баяр баясгалаар та нар маань яам бэ? Үхэл хаад үүдийг чинь тогшоод ирэхэд миний сэтгэл чинь бөхийж үрдийн мэт бадарч явсан гал чинь үхлийн хажууд ирээд мөн сууж хувирдаг юм шүү, хүүхдүүд. Үхлийг та нар жижигхэн би гэж битгий төсөөл. Үхлийг та нар том гэж битгий төсөөл. Үхэл та нарын хажууд ирээд гал шиг дүрэлзэвч үнэндээ та нар тэр галыг унтрааж чадахгүй. Үхэл гэдэг үгийг хэнд ч битгий хэл. Үүр цайхан алдад ч тэр чөтгөр болоод ирээд авдаг юм, хүүхдүүд. Үхлийн төлөө та нар тэмцээд хэрэггүй. Үрдийн үнэн сэтгэлдээ харин үнэлж зүтгэх ёстой шүү, хүүхдүүд. Үхэл гэдэг та нарт энэ хорвоод ирсэн бэлэг чинь юм шүү. Үр хүүхдүүддээ та нар сайныг хүсэж яваарай. Үхлийг битгий дурс. Үнэнийг л ганц дурс. Үнэн худал хоёрын хооронд дөрвөн гурван зай бий. Үрсээ хайрлаж явхад үхэл та нарт баярлана.